хүмүүс өдөр юм төрч байгаа. За. За ойл. За нэр дэвшиж байгаа. Засгийн газрын гишүүдийг нэр дэвшлийг дэмжиж байна. Ягаад гэвэл ер нь бол миний ойлгож байгаагаар мэрэгжлийн салбараас нь одоо туршлагатай эрчүүчтэй төлөөллийг оруулах ийм бодлого барьж оруулж ирж байгаа гэж ингэж ойлгож байгаа. Гэхдээ нөгөө талаас нь нэг хоёр эдэн зүйлийг бас өнөөдөр санал хэлэн дараа нь энэ маань тодорхой хугацааны дараа та бүдэд асуулт болж очих гэж утгатай учраас би санал хэлж байгаа. Сая сонгуулиудаар бол ер нь ард иргэд маань тогтвортой засгийн газар тогтвортой ажиллаа үргэлжлүүлэх ёстой гэдэг ийм сонголт хийсэн учраас та бүгд маань ер нь өмнөх засгийн газрын үйл ажиллагаа үндсэндээ одоо боломжийн байсан цаашдаа энэ бүтэц бүрэлдэхүүн тогтвортой ажиллана гэдгээр гишүүд маань түрүүн санал хэлж яах шиг байлаа. Ер нь төрийн албаны хувьд бүхэлдээ тогтвортой байхын зарчим хадгалагдах байхаа гэж ингэж бодож байна. За хоёр дахь юм бол мөрийн хөтөлбөрийг дэмжсэн ард иргэд маань. Энэ бол боломжийн мөрийн хөтөлбөр байна аа, бодиттой мөрийн хөтөлбөр байна аа гэж. Тэгэхээр одоо засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрөө та нар маань одоо гаргаж батлах ёстой болно. Их хурлаараа батлуулна. Энэ мөрийн хөтөлбөрд бол олон зүйл орсон багийн дотор бол онцлоод зөвхөн нэг зүйлийг энэ тодтохыг гэж бодож байгаа. Бүсчилсэн хөгжлийн үзэл баримтлал агуулга энд нэлээд тодорхой орсон байна. Энэ орон нутагт байгаа энэ үйл ажиллагаа ер нь хөрөнгө оруулалт сүүлийн 10 хэдэн жил харьцангуй ер нь тийм тэгш хүс яваад ирсэн. Зарим аймаг орон нутаг бол дэд үтсийн хувьд бол үндсэндээ бүр хаягдаад орхигдсон байж байгаа учраас энэ төсөөс орох хөрөнгө оруулалт дэмжлэг энэ бодлого энэ тэгш хүс байдлыг арилгах багасгах тал дээр бол та бүгд маань бас энэ мөрийн хөтөлбөр дээр анхаархан зүйтэй. Тухайлбал одоо миний энэ сонгогдсон дундгой энэ говийн аймгийн зарим бүс нутаг бол энэ дээр маш хүчтэй орхигдсон ийм нөхцөл байдалтай байгааг бас анхаархан зүйтэй гэж тэгш байх зарчмыг бид хадгалж байна гэж ингэж байгаа шүү дээ. За гурав дахь нь бол энэ ковидтэй холбоотой асуудал. Энэ дээр бол эдийн засгийн хүндрэл сайн талууд байгаа ч гэсэн дагаад эдийн засгийн хүндрэл гарч ирж байгаа. Засгийн газар мэдээж хэрэг өөрөөсөө амарх бүх зүйлээ хийж зүтгэх нь тодорхой. Гэхдээ зөвхөн засгийн газар төр гэхээс илүү ер нь энэ хувийн хөвшлийн оролцоог хангах, хувийн хөвшлийг дэмж хэлбрээр оролцоог хангах хэлбрээр энэ эдийн засгийн хүндрэл бэрхшээлийг давж гарах энэ бодлогыг бол маш тодорхой гаргаж ирэх нь бол чухал шүү гэдгийг бол энэ ялангуяа энэ бүтээн байгуулалтын чиглэлээр мөн одоо засгийн эдийн засгийн бодлого төр байх хэрэгтэй гэдэг ийм санааг бас энд хэлхийг хүсэж байгаа. Тэгээд цаашлуул ер нь зөвхөн одоо хүндрэлээс гадна хөгжлийн бодлого маш тодорхой гаргаж ирэх хэрэгтэй. Сая бид нар 2050 гээд бүгд хөгжлийн хөтөлбөр бодлого гаргаад ер нь засгийн газрын үйл ажиллагааг зүгээр нэг сайхан уран сайхан үгээр дүгндэг биш, эсвэл хатуу шүүмжлэлээр дүгндэг биш. Судалгаа мөн одоо нэг удаа. За ингэж